Өнөөдөр бид нэр 2016 оны төсвийг яаж тодтох тухай ярьж байна. Үнэндээ өнөөдрийн энэ үүссэн нөхцөл байдлын төсөвтэй холбоотой асуудал бол өнгөрсөн 4 жилийн хугацаанд төсвийг буруу зохиодог, буруу төлөвлөдөг, буруу гаруудын буруу лобби их Оросны үр дүнд ийм л болсон шүү дээ. Бодит байдлыг мэдсээр байж дандаа эсрэгээр нь хийдэг. Хэдэн хүн хуйлдаж энэ төсөв зохиодог. Эцсийн үр дүн нь өнөөдөр. Ийм байдал төрөсөн хүмүүсд уул нь хариуцлага хүлээлгэх ёстой юм байна. Харамсалтай нь эсрэгээрээ явж байгаа. Тэгээ энэ дээр асуулт байна. Ерөнхий сайд байхгүй, сангийн сайдаас асууя. Урсгал зардлыг 574 тэрбум төгрөгөөр нэмж орж ирж байна. Юу ч байхгүй, хүнд байгаа гэдээсэн мөртлөө урсгал зардлыг 574 тэрбум төгрөгөөр нэмж. Зарим зардлыг нь ойлгож байна. Яагаад гэвэл энэ хууль зөрчөөд хүүхдийн мөнгийг олгоцсон шүү дээ. Мөнгөний төсөв суулгаагүй байжээ суулгасан жишээлбэл 79 тэрбум төгрөгийг нөхөд суулгаж байна. 6 сарын 1-ээс тэтгэврийг 20 мянган төгрөгөөр нэмсэн, тэрүүн шаардагдах 64 тэрбум төгрөгийг нэмж байна. Үнийг бол ойлгож. За мөн нөгөө Канадын хаан ресурс компанид мөрийг алдсан, шүүхээ алдсан. Түүнтэй холбоотойгоор 141 тэрбум төгрөгийг нэмж суулгаж байгааг ойлгож. Ойлгохгүй байгаа зардлууд нэлээд байна. Засгийн газрын нөөц хөрөнгийг 15 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлнэ гэж орсон байна. Гэтэл нөгөө төрийн албан хаагчдын муу хэлээд илүү үзээд хасъя гэдэг зардлууд нийтдээ нэг 5.2 үлээ 3 тэрбум төгрөг зарцуулагдаж байгаа шүү дээ. Тэгээ яамтын газар хэлтсийн дараагаас дээшээ бүх хүмүүсүүдийн цалин хасна гэж байгаа. Тэр бүх хүмүүсүүдийг нийлүүлээд 5.3 тэрбум төгрөгийг хасна гэж. Тэгсэн мөртлөө нөгөө талдаа бид нар урсгал зардлыг 574 тэрбум төгрөгөөр нэмээд ороод ирж байгаа. Эрүүл мэндийн даатгалын үлдэгдлээс 23 тэрбум төгрөгийг С вирусын эмийн зардал зарцуулна л байна. Боловсрол, эрүүл мэнд, соёл болон хөдөө аж ахуйн салбарын үлдэгдлийг 22 тэрбум төгрөгөөр нэмэлгэн. Эрчим хүчний татаасыг 8 тэрбум төгрөгөөр нэмэлгэн. Гэх мэтээр 574 тэрбум төгрөгөөр зардал нэмж. Энэ дээрээ жоохон наанта цаанта хандж болдгүй юм уу? Хоёрдугаарт нь хөрөнгө оруулалтын зардал 500 тэрбум төгрөгөөр нэмсэн байна. Түүний дотор барилга байгууламжийн дээр батлагч өгсөн 710 тэрбум төгрөгийг бараг 2 дахин нэмсэн байж. Үүн дээрээ бас наанта цаанта хандж болдгүй юм уу? Яахаараа зарим аймагт хийгдсэн концессийн гэрээгээр хийгдсэн ажил дээр 70-80 тэрбум төгрөг тавьдгийг. Үнэхээр сайн шахацсан төсөв юм байдаг юм. Нийгмийн олон асуудлуудыг шийдвэрлэх ёстой байдаг. Тэрүүн дээрээ мөнгө татдаг, үлдсэн дээрээ хөрөнгө оруулалтын зардал маягаар гаргаад байдаг. Үнийг бид нэр зөв гэж үзэх үү? Ийм хандлагаар энэ төсөв цааш явах юм бол битгэхгүй. Ард түмнээс хатуу ханддаг компаниудад зөөл ханддаг байж болохгүй шүү дээ. Энэ 574-ийн За сангийн сайд хариулъя. Тэр тоог задгаа гэдгийг ажлын хэсэг хариулчих уу? За Хөрлөбаатар гишүүний асуултанд хариулъя. 574-ийн задаргааг Хөрлөбаатар гишүүд одоо хүргээдэг манай ажлын хэсгийнх нь ямар нэг зүйл нэмсэн байхгүй. Гэхдээ засгийн газар нэг зарчим баримтлсан. Энэ нь бол засгийн газар урд өмнө хилцээр хийгээд төлбөрийн үүрэг хүлээсэн бол эннээсээ нэг 2016 17 онд багтаад салаад авъя. Үүрэг хүлээчихсэнийг. Шинээр үүрэг хүлээхгүй байгаа нөхцөлтэй бол үүсэхгүй бай гэдэг зарчмаар Хөрлөбаатар гишүүнээ ийм санал оруулсан. 670 орчим тэрбум төгрөгийн векселээр 14-15 онд хийгдсэн ажлуудыг жишээлбэл вексел нэмшээд өгсөн юм байна л. Их усөрийн төсвийн хуулиуд дээр суулгаж байгаагүй. Энийг одоо энэ 16-ны төсвийн тодтгол дээр жишээлбэл оруулж ирсэн.
Түүнээс шалтгаалаад тэр хөрөнгөний чинь зардал нэмэгдсэн байгаа. Түүнээс биш шинэ засгийн газар ажлаа аваад ямар нэгэн зүйлийг шинээр хийгээгүй. Энэ 70 тэрбум төгрөг чинь миний дээр гэлсэн 1.2 их 80 төгрөг тэнцэх хэмжээний векселийг урдны засгийн газар нэгэнт аж ахуй нэгжүүдтэй байгуулад ажлыг хийлгээд мөнгөнд хүлээгээд авчихжээ. Одоо нэгэнт хийлэгдсэн юм чинь Монгол төр нэг залтай хүн шиг байгаад байлгүйгээр шинээр нэмж өөрийн ачааллыг нэмэхгүйгээр урд нь хүлээжсэн үүргээс нэг одоо өгж салъя гэсэн ийм бодлого барьсан учраас энэ 70 тэрбум төгрөгийг тавьж ирсэн юм аа. Ирэх 17 онд жишээлбэл концессорч нэг 200 гаруй тэрбум төгрөгийн зардал бас нэмэл ороод ирэх юм байлаа. Түүний дандалд бас дахиад компаниуд байгаа. Иймэрхүү шүүмжлүүд гарч байгаа. Таны нэг талаас бол шүүмжлэлтэй би санал нэг байна. Энэ компаниуд төр хүлээлгээд гэрээ байгуулад хэрвээ ажлыг хийгээгүй байсан бол энэ төрийн албан хаагчдын цалингуур бид нар жишээлбэл танах тийм орлого хийхгүй л байсан. Аргагүй эрхэнд л авсан арга хэмжээг та ойлгож байгаа. Та өөрөө сүүлийн 4 жил би тантай санал нэг байна. Та бид нар хоёулаа цуг ажлын хэсэг төсөв ялангуяа ажлын хэсэгт их урддаг байсан. Улсын хурлын дарга эрхээ сайд хэрэглэлийн даргаыг цуглуулад өрөөнд нь 3-4 цаг маргаж ясан тохиолдол бий. Гэхдээ энэ шинэ засгийн газар гадаад талдаач тэр дотоод талдаач тэр бизнесийн тухайд бол тодорхой аливаа асуудал тэр тодорхой байр суурийг баримтална. Төр үүрэг хүлээсэн бол түүгээ одоо биелүүлээ. Компани байна уу, хувь хүн байна уу энийгээ биелүүлж дуусаад харин дараа нь өөрөө биелүүлж чадхааргүй ийм үүргийг шинээр авахаа болъё гэсэн ийм зарчмыг л баримталж байгаа. Задаргаагийн Хөрөл Батрын гишүүнд хүргэдэг манай ажил гэсэн. За Хөрөл Батрын гишүүнд 1 минут өгч. За сүүлийн 3 жил би энэ төсвийн ажлын хэсэгт ороогүй хэлье. Орсон байсан ч 2 дахь 3 дахь жил дээр би татгалцсан. Ийм буруу замаар төсөв хийж болохгүй гэсэн үднээс би сайн дураараа гарч энэ дээрээс хасуулж ирсэнээ би бас сайн санаж. Төрийн албан хаагчдын цалин хасах бол хүлээсэн үүргээс илүүтэйгээр хуультай хасч болохгүй гэд. Нэг компани өмнө хүлээсэн үүрэг байгаа. Хуулиар цалин гүйцэд олох ёстой. Хуулиар олох ёстой, цалин олох ёстой юу? Нэг компани өмнө хүлээсэн үүргээ төр хойшлуулах уу гэдэг дээр бид нэр сонголт хийх ёстой шүү дээ. Нэг, хоёрдугаарт нь татвар, энэ төсвийн татврынхаа гүйцэтгэлийг аваад үз. Батлагдсан орлогоос бүгд дандаа буурч биелж орж ирж байгаа. Орлого нь буураад байхад татврыг нэмчихээр хувь хэмжээг нэмчихээр татврын орлого нэмэгдэх үгүй шүү дээ. Амрд Заяа гишүүн.